Сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн хичээлээрээ бүгдээр темпорало коннекцён буюу цаг засан холбоосуудын талаар үзнэ. Тэр дундаа WENN, ALS холбоосууд. За, эдгээр хоёр холбоос маань ямар утгатай вэ гэхээр WENN буюу амьдралд олон удаа давтамжтай болж болох цаг засан холбоостой цаг засны зүйлдер л бид нар WENN гэдэг холбоосыг ашиглана. ALS буюу амьдрал нэг удаа болсон, өнгөрсөн цаг дээр болоод өнгөрчихсөн зүйлс. Одоо амьдрал нэг удаа тохиох зүйл дээр бид ALS гэдэг холбоосыг ашиглана гэсэн. За, юун төрөнд бүгдээрээ эдгээр өгүүлбэрүүдийг ямар ч одоо цаг дээрч бай, ирээдүйн цаг дээрч бай, ямар нэгэн зүйлийг бид нар хүүрнж ярьж байгаа учраас хүүрнэг өгүүлбэрийн бүтцээр авч үзнэ. Тэгээд тэгэхээр энэхүү цаг заасан ингээ холбоосууд маань бүгдээр туслах өгүүлбэрийн үүрэг гүйцэтгэж байгаа учраас эдгээр өгүүлбэрүүдийг хоёр бүгдээрээ нийлмэл өгүүлбэрийн бүтцээр авч үзнэ гэсэн үг. За, жишээ нь хэм бол багш нь энэжээр нэг жишээ болгоод өгсөн байна. Хэрвээ одоо эдгээр манай WENN ALS гэдэг холбоос маань WENN ALS гэдэг холбоостой өгүүлбэр бичгээр болвол бүгдээрээ тухайн өгүүлбэр маань туслах өгүүлбэр үүрэг гүйцэтгэдэг. Хойноос нь гол өгүүлбэр маань орж ирнэ. За, хүүрнэг өгүүлбэрийн бүтцийг бүгдээрээ мэдэн тийм үү? SPO. Субъект, предикат, объект буюу эзэн бие, үйлэг, тусгай орж ирдэг. За, тэгэнтэй яг адилхан. Бид нар цаг заасан холбоосыг өгүүлбэрийг хоёр төлөөр бичиж болдог байна. Эхлээд багш нь өгүүлбэрийн бүтцийг танилцуулах гэх. WENN ALS гэдэг холбоосын хойноос субъект орлоо, объект орлоо, предикат орлоо. Үйл үг маань энэ хоёр холбоосыг авсан тохиолдолд үйл үг маань хамгийн хойно ордог байна. Үргэлжлүүлээд таслаа авлаа, зайгаа авлаа, үйл үг, эзэн бие, тусгай орж ирэх нэ. За, эсвэл гол үйл өгүүлбэрийг эхлүүлж болно. Субъект, предикат, объект шууд хүрнэ өгүүлбэрийн бүтцээгаз хойноос нь WENN ALS гэдэг хоёр холбоосоо авлаа. Субъект, объект, предикат үйл үг маань үргэлж хойно орж байна. За, ерөнхийдөө бол багш нь амрын хувьд яаж гэх юм бол энэ их зүгээр байдаг. Ерөнхийдөө бол яагаад гэхээр орчуулга хийхдээ ч гэсэн бид нар мэдээж үргэлж юмыг хойноос нь орчуулад байхгүй. Тэгэхээр урдаас нь орчуулахаар илүү их энэ урдаас нь сэтгэгч бидний өөрийнхөө сэтгэхтэй ч гэсэн яг сэтгэлгээний хувьд бид яг одоо би жишээ нь би мөнгөтэй байвал би тэгнэ гэж хэлэхдээ бид яг эхлээд энэ өгүүлбэрийн бүтцэн зүгээр. Харин энэ бас байж болно л да. Гэхдээ бид нар заавал энэ өгүүлбэр хойноос нь орчуулж хойноос нь бичих хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу. Тэгээ юу гэхээр би энийг аавна хэрвээ би мөнгөтэйсэн бол гэж хэлэх гээд байна гэсэн үг. Окей. За, тэгэхээр ерөнхийдөө бол багш нь санал болгох зүйл ааны төвшнийхэд бол энэ их зүгээрээ яхад нүдэн багтаад ой тогтоонд буухтай айгу амар гэдэг. Яг тэгэхээр энэ хоёр предикат нь хоёул ингээд ард араас орчдөг болохоор айгу хурдан өгүүлбэр зохиогдоход айгу гоё амар хэлбэр санагдана. За, тэгээд энэхүү хоёр холбоосыг маань мэдээж гурван хөлбөр дээр авч үзье. Одоо цаг, ирээдүйн цаг, тэгээ өнгөрсөн цагууд дээр хэрхэн бичдэг талаар авч үзье. За, in presence буюу одоо цаг дээр энэ Zukunft буюу ирээдүйн цаг дээр бид нар үргэлж WENN гэдэг холбоосыг ашиглана. Хэрвээ гэсэн утгатай. За, WENN гэдэг холбоос маань багш энэ дээр харуулъя. WENN гэдэг холбоос маань үргэлж эсвэл олон удаа давтагдаж болох үйлдэлүүд дээр босон процессүүд дээр бид нар WENN гэдэг холбоосыг ашиглана. Жишээ нь Ich komme nach Hause, wenn ich mit der Arbeit fertig bin. Окей. За, одоо тэгвэл сая багш хэлсэн ерөнхийдөө бол орчуулга хийхдээ бид нар энэ цаг заасан холбоостой өгүүлбэрээс нэг л өгүүлбэр орчуулвал их зүгээр гарч ирнэ. Яг тэр өгүүлбэр нь арай найруулга зүй гарч ирдэг байна. За, жишээний хах юм бол WENN-тэй холбоос WENN гэдэг холбоостой өгүүлбэрээс эхлээ орчуулъя. Хэрвээ би ажлаа дуусгачих бол ich komme nach Hause. Би гэрлүүгээ харнаа. Ажлаа дуусгачих юм бол би гэрлүүгээ харнаа гэсэн үг утгаар орж ирж байна. Хэрвээ гэдэг үгийг би заавал ашиглах хэрэггүй. Би ажлаа дуусгачих юм бол ажлаа дуусгачихад гэртээ харнаа гэж бас хэлж болох нь. За, дараагийн бас нэг хэлбэр. Ирээдүйн цаг дээр бол бид нар бас дахин мөн адил WENN гэдэг холбоосыг ашиглана. Яг тэр ирээдүйд тухайн үйлс маань хэдэн ч удаа давтагдаж болно. Мөн одоо цаг дээр тухайн үйлс маань хэдэн ч удаа би давтаж хийж болох учраас бид нар WENN гэдэг холбоосыг авч ийн гэсэн. За, wenn du mich besuchst, werde ich immer glücklich sein. За, эндээс багш сая хэлжсэн те. Энэ өгүүлбэрний хойноос PP предикат нэг хоёр үйл маань ингээ ороод ирлээ амар агаад. За, харъя. Одоо яг орчуулга хийчихсэн яг энэ бүтц нэг зүгээр эдэ шүү хүмүүдээ. Хэрвээ чи над дээр зочилвол би үргэлж баяртай байх болно.
жаргалтай байх болно гэсэн утгаар хэлж байна. Чи надад зочлол би баяртай байна гэсэн утгаар хэлж байна. Тийм байгаа. Одоо тэгэхээр яг монгол сэтгэлгээнийхээ авд авч үзэх юм бол энэ win гэдэг холбоос нь ерөнхийдөө төрөд бичигдвэл туслах өгүүлбэр win буюу холбоостой энэхүү өгүүлбэр маань туслах өгүүлбэрийн үүрэг гүйцэтгэж байгаа учраас ерөнхийдөө бол энэ өгүүлбэрээр эхлээд винтэй өгүүлбэрээр эхэлж өчүүл зүгээр байдаг шүү, окей. За мэдээж харж байгаа үйлэг маань хамгийн хойно өгүүлбэр гол өгүүлбэрийн маань үйлэг маань бас дахиад хойноос шууд таслал шууд үйлүүгийн маань орж идэг байна. За тэгвэл одоо цаг дээр юм байд юм байж. Zukunft буюу ирээдүйн цаг дээр юм байд юм байж. Тэгвэл өнгөрсөн цаг дээр хүн яаж ашиглаж болох вэ? Win холбоос юм ALS холбоос юм алийг ашиглаж болох вэ? За багш нь тайлбарж өгье. За win гэдэг холбоос маань баш дахиад нэг давтаад үчи. Үргэлж эсвэл олон удаа давтагдаж болох үйлдэлүүд. Тэгэхээр би өнгөрсөн цагт нэг үйлдэлийг олон удаа давтаж болно. Ирээдүйн цагт олон удаа давтаж болно. Одоо цагт ч олон удаа давтаж болох байна. За хэрэг гэдэг утгаар багш нь энэ орчуулга нөхсөн байна. За үйлдвэрийн бүтцэн бас дахиад мартуулахгүй тул ингэж биччихсэн. Винний хойноос субъект, объект, предикат тасал авлаа. Хойноос нь шууд үйлэг, предикат, тэгээ субъект, объект орж ирж байна. За багш нь өнгөрсөн цаг одоо цаг дээр нэг жишээ үйлдвэр авсан байгаа. За тэгээ win холбоос дээр өнгөрсөн цаг дээр үйлдвэр авахд багш нь гэсэн. Wenn ich in Berlin war, sind wir feiern gewesen. Би Берлинд байхдаа маш олон баярт оролцдог байсан гэсэн. Бид баярт оролцдог байсан гэсэн утгаар хэлж байна. Жишээ нь хэм бол намайг Берлинд байхад бид баярт оролцдог байсан. За тэгэхээр би Берлинд нэгээс олон удаа байсан байж таараад байна, тийм үү? Тэгэхээр би Берлинд нэгээс олон удаа байхдаа би тэгэхээр win гэдэг холбоосыг авах нь. Хэрвээ би Берлинд ганцхан удаа байсан бол би ALS гэдэг холбоосыг ашиглах нь байна шүү дээ. За одоо цаг дээр багшны өгүүлбэр авсан. Wenn das Wetter schön ist, gehe ich ans Meer. Окей. Цаг агаар сайхан байвал далаа руу явна. Тийм байгааз? Цаг агаар сайхан байвал далаа руу явъя гэсэн утгаар хэлж байна. За тэгвэл ALS буюу амьдрал нөгөө ганц удаа тохиогоод байгаа. Болоод өнгөрчихсөн юм дээр бид яаж ярих вэ? Яаж холбоос өгүүлбэр зохиох вэ? За жишээ нь багш нэг жишээ өгүүлбэр өгсөн маань ALS тийм байхад тэгж байхад гэсэн өнгөрсөн цаг дээр бичсэн. ALS авлаа субъект объект предикат үр тасал авлаа предикат субъект объект. Окей. Als ich Kind war, би хүүхэд байхдаа war ich sehr neugieriges Kind. Би хүүхэд байхдаа үнэхээр сониуч хүүхэд байсан. Окей? Neugierig гэдэг нь болохоор сониуч гэсэн утгатай. Kind гэдэг нь үг маань өөрөө das артиклтэй хүүхэд гэхээр ягаад das артиклтэй гэхээр хүүс нь мэддэхгүй байгаа учраас шууд нэр юм ойлгомжтой шууд сарм хүүсний артикл өгсөн байна. За тэгээд бид нар тэмдэг нэрийн хойноос тухайн үйлүүгийнхээ артиклийг шууд залгаад тухайн үйлүүгийнхээ артиклийг энүүгээрээ шууд тэмдэг нэрийнхээ тусламжтайгаар нөхцөл залгаж оруулж ирээд таних боломжтой болчдөг. Тэгэхээр шууд neugierig гэдэг шууд тэмдэг нэрэн дээр das артиклийнхаа эсийг залгангууд neugieriges Kind ингээ математикийн ухаан руу юм жоо шилжээд байдаг хэлийг ер маттай холбож үзгээд багш нь. За дараагийнх нь бас нэг жишээ гэх юм бол als ich 11 Jahre alt war hatte ich einen Hund. Окей, би 11 настай байхдаа би нэг хот байсан. За ерөнхийдөө бол өнгөрт болсон процесс үедээ ерөнхийдөө бол бүгдээр энэ өгүүлбэрүүдийн бүтцээр ашиглаж болох нь. За багшийн өнөөдрийн хичээл инхүү дууслаа. Тэгэхээр бүгдээр гэртээ хөл хоройгоо сайн баримтлаад гэр орноосоо гарахгүй гэртээ хариуцлага сайн хийгээд гэхдээ бид нар энэ цагийг зугаацаж амрах гэж харахаас илүүтэйгээр өөрийгөө хөгжүүлэх гэдэг үүднээс харахыг хүсье. Тэгээд зүгээр сууж байгаа хичээлээ үгээс урья. Үгээ чэжлээ нэг юм сураад бас бусдаагаа өрсөлдөд байжээ. Чамаа залхуурах сууж байхад нэг хүн чиний унших хүсчээс номыг уншаад дуусгацсан байна гэж бодохоор бид нар мэдээж хийх юм зөндөө байгаа гэдэг анхаарах хэрэгтэй. За окей. Амжилт хүсье. За бүгдээрээ энэ өгүүлбэрүүдээ ашиглаад гэртээ сайн даалгавруудаа хийгээрэй. Fish pies.